Монголын улаан цагалмаа нийгэмлэг халдвар төвчин судлалын үндэсний төвийн халдварын голомтой бүсэд ажиллаж байгаа 50 ажилтан, 4 удирдлын иж бүрэн хувцас, хэрэгсэл бэлэн байдлын аранц зэрэг нийт 33 сая төгрөгийн хүмүүнлэгийн тусламж хүлээлгэн өглөө. Монголын улаан цагалмаа нийгэмлэгийн үндсэн чиглэлийн нэг бол нийгмийн эрүүл мэндийг дэмжих үйл ажиллагаа юм. Монголын улаан цагалмаа нийгэмлэг эрүүл мэндийн яамтай хамтран коронавирус цар тахлаас сурсан сэргийлэх хариу арга хэмжээ авах үйл ажиллагааг гардан зохион байгуулж байгаа халдвар өвчин судлалын үндэсний төвийн талбарын тархвар судлаачдад иж бүрэн 4 улирлын хувцас голомтод ажиллахад зориулсан бэлэн байдлын аранц ингээд нийтдээ 50 багц 35 сая төгрөгийн хүмүүнлэгийн тусламжийг хүлээлгэн өглөө. Коронавирус талдвартай тэмцэж байгаа энэ цаг үед Монголын талбарын тархвар судлаачид тэргүүн игнэнд ажиллаж байна. Энэ үед Монголын улаан цагалмаа нийгэмлэгээс бидний ажиллах нөхцөлийг бүрдүүлэн 4 улирлын иж бүрэн хувц болон анхан шатны тусламжийн хэрэгсэлтэй ийм аранц цүнхийг бол гардуулан хүлээлгэн өглөө. Энэ бол манай төсөвчдийн талбарын тархвар судлаачдын ажиллах урам зориг бол дэмцсэн сайхан үйл явдал боллоо. Тэгээ Монголын улаан цагалмаа нийгэмлэг цар тахалтай тэмцгээд тусалсан үзүүлэн хамтран ажиллаж байгаад маш их баярлаа. Гээ ган тунглаг талбарын тархвар судлалын сургалтын албаны мэрэгчлэн. Талбарын тархвар судлаачид халдварын голомтой бүсэд очиж тандал судалгаа хийх хариу арга хэмжээ авах үйл ажиллагаанд оролцлоо. За бэлэн байдлын цүнхэнд амны халт, хариутгалын бодис, халдвар хамгааллын хувцас хэрэгсэл багтсан байна. 25 машиныг бас өөр Монгол улаан цагалмааны нийгэмлэгээс хүлээн авч